Сайн байцгаана уу? Гэр бүл судлаач, арт терапист инх чимэг байна. За би нэгэн влог хийхээр нэлээд дээрээс төлөвлөсөн 2024 оны сүүлчээс. За тэгээ влог хийхийг маань дэмжиж манай үеэл надад одоо влог хийхэд зориулсан камер авч бэлгэлсэн байгаа. Энхүүлээдээ маш их баярлалаа. За тэгээд влогоо хийх гээд эхлүүлсэн боловч тэр одоо эхний дугаар маань үр дүн маш урт хугацаанд харагдах учраас бичлэг нь эхлээд явчихсан байгаа. За дараад нь хийх гэсэн боловч миний хувьд маш их завгүй, сургалтуудаа явуулаад амжаагүй л дээ. За тэгээ одоо 2 дахь бичлэгээ хийх гэж байна. Влогдоо бол нэр өгөөгүй байгаа. За дотроо л туршилтын туулай гэдэг нэр ботцсон байгаа. За энэ нэр ямархуу байхыг та бүхэн бас бодоорой. Яагаад ингэсэн бэ гэхээр би өөр дээрээ маш олон зүйл, маш олон аргуудыг туршиж ирсэн. За ялангуяа бие махбодтой холбогдолтой, эрүүл мэндтэй холбогдолтой аргуудыг туршаад онсноосоо алдсан нь их байсан. Өөрөөр хэлбэл буруутсан нь их байсан. Тийм болохоор ямар нэгэн одоо зүйлийг амд амтсан яриагаар онлайны одоо зөвлөгөөгөөр хийхээсээ илүү эмчийн, за мэрэгжлийн хүмүүсийн заавар зөвлөгөө удирдлагын дор хийхийг хичээдэг болсон. За тэгээ 2 дахь бичлэг маань Сомади гэдэг эмнэлэг дээр хэлэгж байгаа нэг эмчилгээний тухай байгаа. Өнгөрсөн намар Сомади гэдэг эмнэлэг дээр очиж исэн. Уламжлалт дангаа ухааны эмнэлэг. За нэгдээд бараг 15-6 жил болж байгаа ийм эмнэлэг юм бэлээ. Манай ажилтай тун ойрхон байсан. За 2 дугаарт Сомади эмнэлгийн цолмын эмч маань Виното тан өгдөг гэж сонсоод ямар сонирхолтой юм бэ. Би винон дуртай. За вино тан хоёрыг хотлоод ямар үр дүн гарах юм болоо гэж бодож анх очиж исэн. За тэгээ ер нь гэхдээ би уламжлалт ангаах ухааны эмнэлэг эмчилгээг эрхэмлэж их дээдэлдэг. Шаардлагатай үедээ эмнэлэгт очдог хэдиж яг биеэ тамирчуулах, тэтгэх, дэмжих үйлдэлийг бол ер нь уламжлалт ангаах ухааны эмчилгээгээр сүүлийн 7 жил шийдэж ирсэн байгаа. Тэгээд эмч дээрээ очисон. Тухайд надад ямар зөвөр байсан бэ гэхээр сарын тэмдгийн хувьд тогтворгүй, бага хэмжээтэй их өвдөлттэйгээр ирдэг. За тэгээд өөрөө их ядарч исэн. За тэгээд судсаа бариулсан надад 3 тав өгсөн. Нэг тан нь бол нөгөө гоё там байсан. За тэгтээ би их муу үйлчлүүлэгч муу өвчтөн байсан. Тухайн 15 оныхоо танг уучаад би сайхан болонгууд тэгээд орхицсон. Тэгээд сая 8 сарын ихээр үзүүлсэн. За тэгэхэд надад бол Нироха Жамзи гэдэг эмчилгээг зөвлөсөн. Эхлээд 3 өдөр энэ эмчилгээг хийчихээ. Тэгээд дараад нь тангаа ууч эхлэе гэд ингэж хэлсэн. За тэгээд 3 өдөр хийдэг энэ эмчилгээг эхний өдөр ингээд влогийнхоо бичлэгийг хийх гэсэн чинь бас зэрэг хүрээгүй л дээ. Нэгдүгээрт ямар хуу эмчилгээ байх болоо, энэ одоо хэр үр дүнтэй байх болоо гэж жоохон эргэлдсэн өөр дөр анхудаа туршиж байгаа учраас за нөгөө төгөр миний зүс царайч тийм сайхан байгаагүй. Ядарсан, бие хүндэрсэн. За нөгөө төгөр яг сарын тэмдгийн завөр маань илэрсэн байсан. Өтгөн хатдаг бас нэг завөр нь мартаж санах нь удаан болсон. Тэгээ тийм байсан болохоор за юу ч гэсэн 1-2 хоног хийлгээд үзье тэгж жагаад ямар болох нь влог бичлэгийг хийгээд амар муу санаатай тий. Өнөөдөр бол 3 дахь сүүлийн өдөр 2 өдөр одоо эмчилгээгээ хийсний дараа бол би маань илтэд хөнгөрсөн байна. Хэвлийн тойргоороо 10 см хассан байна. За тэгэд хамгийн гол арсны өнгө гэрэлтсэн. Тэгэхээр бидний бүдүүн гэж бохирдолтой байх юм бол ерөөсөө бие хүндрэх бол эхний зөвөр байдаг. За цаашлаад одоо өтгөн хатах нөгөө уламжлалт ангаах ухаанд нь уруу арилгагч хий хямарсан байгаа учраас одоо уруу арилгагч хий бол яг эмэгтэйчүүдэд өндгөвч давсаг бөөр хариуцж идэг. За тэгээд нөгөө яг энэ нарийн бүдүүн шулуун гэдгийг хариуцж идэг. Тэгээд уруу арилгагч хий хямарчгаар л одоо эмэгтэйчүүдийн болон бөөрийн өвчлөл мөн өтгөн хадалт бүдүүн гэдэгтэй холбоотой. Тэгэхээр зөвөрүүд гардаг байх нэ. Тэгээд энэ эмчилгээ ямар эмчилгээ гэхээр эхний өдөр дандаа усмалаар гэж цэвэрлдэг. За 2 дахь өдөр нь бол нэгэнттэй цэвэрсэн байгаа гэдсэн дээрээ шимжүүлэг гэдэг. Энэ өдрүүдэд бас хоолтонд анхаарна. Тэгээд 2 дахь өдөр бол би нэлээд их ядарсан, хоолоо гүйлсэн. Тэгээд нөгөө хүн чин амдаа
байсгал юм хийгээд идэд идэм биш үү тэгээд байсгал ингэх гээдсэн тэгээд нөгөө хоолтондоо олохоор нөгөө шарсан хуурсан тостой зүйл хэрэггүй дүүжрэл болох магадaltaй шүү гэд. Ингэсэн байсан учраас 2 дахь өдөр бол нэлээд ядарч хямарсан байсан. За ингээд 3 дахьын өглөөс ирсэн чинь маш хөнгөн маш гоё ярьстай. Тэгээ өглөө хасаад хөвлийнхаа таргийг үтсэн чинь 88 болсон байсан. 98 байсан л да анх үзэхэд. За ийм байдалтай байсан. Одоо ингээ 3 дахь өдрийнхөө эмчилгээ рүү гарах гэж байна. За тэгээд самади эмнэлэг дээр хийсэн эмчилгээнийхаа төгсгөлийг хөргөлжлүүлээд эмчилгээ дуусныхаа дараа хэлье. За би одоо самади эмнэлэг рүүгээ явлаа. Та манай офисын шүү дээ. Жаргалан сургууль тэр 5 давхарт өнгөрхөө цонхон байгаа. За одоо би самади эмнэлэг рүүгээ явж байна. 4-р дэлгүүрээс 32 тэрэг байшин. За энэ ингээд 4-р дэлгүүрээр уулхоо шоож байгаа уулзаар. Ингээд нөгөө Ганди нэрмжит үйлдвэрлэл урлагийн коллеж гэдэг энэ байна. Яг тэрний чангаар хэлсэн. Жага. За өнөөдрийн эмчилгээнд бүдүүн хүчний цэвэрлэгээ тантай тийм хандалсан ус байгаа шүү. За усанд буцалгаад хандалсан. За. За гагно. Ерөнхийдөө энэ эмчилгээ нь нойргуудал, архаг ядаргаа. За тэгээ бүр харуултын дараа саасан ажилтнанд хүрэх хийгддэг айгүй чухал эмчилгээ байгаа шүү. Өдрийн шимжүүлэг маань ерөөсөө ясны шүлэнд буцалгаад сүйтэй, тантай, шар тостойгоо учраас бүр чирэг шимжүүлэх үйлчилгээтэй байхгүй юу? Яс үсэд очиж шингэх тийм үйлчилгээтэй юм байсан бол өнөөдрийнх нь бол цэвэрлэгээ нь явж байгаа шүү. За. Тийм жирэмсэн эмэгтэй болохгүй. За тэгээ нөгөө цагаан мах иргсэн шинэ үедээ болохгүй гэсэн үг. Тамир муутай хүнд хийгдэхгүй. Дээрээс нь нөгөө улиралтай бас зөгцөн. За зуны улиралд бол жанзын нэр ухаа хийгддэг бол намраас эхлээд туулга эмчилгээ гээд өөрчлөгдөд явцдаг байхгүй юу? Эмчтэй үзүүлээд тэгээд эмчилгээнүүдээ өөрчлөөд улиралдаа бас зохицуулаад явна гэсэн үг. Та магадгүй хавар ирсэн бол хавар танд хизээч жанзын нэр ухаа хийхгүй бөөлжүүлэг гээд арай өөр эмчилгээ хийгдээд явна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр шинэ юм шиг санагдаж байна уу тий? За гаргалаа шүү. Тий, намар нь болохоор туулга хийгддэг байхгүй юу? Цус угаах туулга гэж яригддаг. За та одоо 0 орчим өдөр. Эхний өдөр амар атайсан бол одоо бүр юм ярина. Оо яриа хөөрөөтэй дээ жоохон. Урагтай урагтай ингээд үзэхэд бүр шахаж байгаа таних хуц үзтэй байгаа болохоор ингэж байгаа. Бүр хувцгүй шалдамын дээр үзвэл таних барыг 81-тэй байна. Эхний өдөр би хүүснийхаа дээр үсийн дэмшир чинь хүүснийхаа дээрээс хэмжээ авах. Хүүс чи энэ байгаа штэ. Яг нөгөө хүүснээс нийт сум гэдэг юм. Тэгэхээр нэг юм өндөгний энэ нөхгүй нэг хурууж исэн болно. Тэгэхээр ингээд авахд ерөнхийдөө бол таних 83 байгаа байхгүй. Би за эмчилгээгээ дуусчлаа 3 өдрийн нэрүүха жамзаа эмчилгээгээ дууслаа. Хөвлийн торгоо үзэхэд анх 98 байсан бол сая үзэхэд 83 болсон байна. За манай Лината та өгдөг юм чинь. Тийм за маш их баяр та. Үнэхээр 3 өдрийн өдөр ингээд би хөнгөрсөн байна. Царай гэрэлтсэн байна. Тий. Одоо нэг ой тогтоол жоохон тийм байгаад байгаа асуудлыг хэд хоногийн дараа мэдэгдэг. Тий. Одоохондоо юу вэ? Тэгээд одоо тэгээд үргэлжлүүлээ нэг өдөр ирж 15 хоногийнхаа танд авна тий. 9 сар. Одоо бол зуны бүдүүн гэдсний цэвэрлэгээний зөвлөл дуусж байгаа.
Тэгээд 8 сардаа болоод багтаад гараад дууссан. Тэгэхээр нөө 9 10 сард болоод цэсний туул амжилттай хэлэн дээ. За тэгэхээр 100 дуусгаж байгаа юм чинь та одоо энэ 20 хоногийн дотор ирээд энэ нэрвхаа гэдэг энэ бүдүүн шулуун гэж цэвэрлээд бие хөнгөрдөг энэ сайхан имчилгээг аваарай. Тэгээд хий дарна доод биеийн хийг тэнцвэржүүлээд тэгшитгээд хий дарчхаар ерөөсөө тэр хавийн арцгны тий хүчингийн арцгны үйл ажиллагаа сайжраад тэгээд ерөөсөө их үр дүн гардаг юм байна. За эмдэг маань тарах гэж байгаа учраас гэс дуусгая. Баяртай. Нөгөө туршилтын тулаа гэдэг тодтогч хэлэхэд би одоо яг санаж байгаагаас хэд хэдэн туршилт хийгээд бүтлгүүтсэн ямар үр дүнд хүрснээ товчхон яриа тийм ээ. 2010 оны үеэр нэг Өлсгөн гайхамшиг номыг уншаад нэг лимоны уусмалтай, лимоны хүчилтэй угаалга хийжсэн л да. Бургу тавьж исэн. За тэрний бас нэлээ олон өдөр хийх байсан боловч 2 дахь өдрөөс нь оройноос нь эхлээд би гүйлгэж эхэлсэн. За өнгөр тогтохгүй бүр ингээд юу ч ийдсэн шууд гүйлгэж гаргаадсэн. Тэгээ бид нэр хэлдгээр нөө өнгөргөө болчихлоо гэдэг. За түүнийгээ дараад нь тогтоохгүй ч нэлээ юм болсон. Тэгээ нөгөө гүйлгээд эхлэхээр чинь маш их төлддөг, ядардаг штэ тэгээ. За эхний бүр анхны одоо туршилт маань, санаж байгаа туршилт маань энэ. За дараад нь 17 8 оны үед нөгөө нэг мацаг гэж нэг хэсэг шуугсан. Мацаг барьж үзээ. Тэгсэн чинь яасан гэ. Би ч өөрөө хий өөрчлөл давмгаалсан байхгүй юу. Тэгэнгүүт миний хийхс. Бүр хий маш их харивдаад. Зогсоо зайгүй хийхрээд бүр ядраад тэр чинь хавар барьж илуудаад. Гэтэл одоо энэ мацаг барих гэдэг зүйлийг бол хүн бас эмчийн удирдлагандаар өөрөө бие махбодын онцлогийг мэдээд улиралдаа тааруулан барих хэрэгтэй байдаг. Тэгэхэд би одоо өөр дөрөө нэг туршилт хийгээд бас л бие хямраажсэн. Хүн өөрөө тэр онцлог мөн чанар дээр тулгуурлаад эмчилгээ хийхгүй бол ямар үр дагавартай байдаг вэ гэдгийг бол мэдсэн. Тэгээ та нар маань ямар зүйлээр намайг туршилтанд оруулахыг хүсэж байгаа юм тийм. Та нар одоо тийм эмчилгээ хийлгмээр тэр газар очимоор тэгтээ би хэрэгэлзээд ах юм гэж бодож байгаа бол тийм зүйлийг нэг туршаад үзээрэй гэд комент бичээрэй. Тэгээ та нарын өмнөөс өөрийнхөө бие дээр туршилт хийхэд би бэлэн байна. Тэхийн тулд энэ влогийг хийж гинэ гэсэн үг. За түр баяртай.